Эцсийн дүгэлтийг бол яг хүлээж шүүхээ үл хэлцээг үнэ. Цэцийн дүгэлт хэлж байна. Үндсүүлийн цэцийн дүгэлтийг хуульчин байнгаараа бол хүлээж авах нь зүйтэй гэж үзсэн. Ямаа уншчихэж яа. А мийч гэсэн бас энийн дэмтсэлтэй гэхдээ нэг тийм онл арга зүйн талаас бас нэг асууж протоколд үлдээх юм байгаа. Тэр нь бол юу юм гэхээр зэрэг ачаагшин чуулгандаас уу? Энэ хогч чуул уу шүүхийн чуулгандаас уу? Их хурлын дараа би одоо юм хэлж болох уу? Тэг хогрогч бол ууг нь шүүхээ яг мэтгэлцэх тал биш. Тэг шүүхтэр улсын яллагч уу прокурор шүүгдэж түүний өмгөөлөгчл тэр гимбрүүгийнхаа асуудлаар мэтгэлцэн шүүх бол дундын байр сууриа дэнсэлж байгаа шийдвэрээ гаргадаг. Тэг тэнд хогрогч гомдол гаргаад байвал хогрогчийг аль тал гэж үзэх вэ? Хэдийгээр хогрогчийн зөрчигдсэн эрхийг сэргээх нь төрийн үүрэг мөн ч хилээ гэсэн. Шүүхийн урдсан хилцүүлэг бол шүүгдэгчийн гимбрүүтэй эсхийг шүүж хилцдэггүй шат байгаад байдаг. Тэг шүүгдэгч буруутай эсхэн ч шийдэгдэг байгаа. Хохрогч бас хохрогч мөн эсхэн шүүхээр эцэлдэг байгаа. Тэгээ энэ үе шатанд нь хохрогч гомдол гаргахыг хязгаарласан байсан нь хуулийн зөв юм биш үү гэж. Энэ асуудлыг гаргаж тавьж хэлж байгаа. Цэц яагаад үндсүүл зөрчсөн гэд явчихв. А байнгын ороо бол цэцийн дүгэлтийг хүлээгээд авсан гэж би төрүүлсэн. Юу хүлээж авсны сөрөг үр даавар гэж байна уу гэж би бас итгэмжлэн зөвлөгчөөс асуух гээд байгаа. Хэдийгээр одоо дэмжиэд одоо ингээд явсан ч гэсэн бас энэ онл арга зүйн талаас бол яалтчгүй хөндөгдөх асуудал байгаад байгаа юм л та. Цэц зүрцсэн гэд үзснийг би дэмжсэн. Гэхдээ цаана нь бол яг онлын хувьд бол бас ийм асуудал хөндөгдөд байгаа байхгүй. Энийг бас асуучих гэж үзсэн. Яг хэлж байгаа асуудалтай холбоотой ийм асуулт асууж байна. Одоо прокурорт хэргийг буцаахад зөвхөн хохирогч талын гомд эсвэргүүцэл гаргах эрхийг хязгаарласан байна. Зөвхөн яллагдагч түүний хууль ёсны төлөөлөгч өмгөөлөгч буцаалтныг зөвшөөрөхгүй гомд гаргахыг нээж өгсөн. Нөгөө цаана байгаа хохирогчийн эрхийг хязгаарлаж байна гэсэн агуулгаар тест дүгнэлт гаргасан байгаа шүү дээ. Энтэй л холбогдуулж судлал хийж байгаа тийм ээ. За хууль зүйн байгаар нарах сандгийн байгууллагад. Тэгэхээр бас яг нэг талаас нарах юм бол манай Сүхбаатар гишүүний бас хөндөж байгаа асуудал бас зүг байгаамаа. Гэхдээ нөгөө шүүхийн хэрэг маргаан шийдвэрлэх тухай хуулийн дээр бол яг харахгүй бас хэргийн оролцогчдыг бас орхигдуулсан. Өөрөөр хэлэх юм бол прокурор яллагдагч түүний хууль ёсны төлөөлөгч өмгөөлөгч л одоо тухайн хэрэг маргаантай холбоотойгоор гомдол гаргаж болно, хохирогч гомдол гаргаж болохгүй гэдэг. А энэ нь өөрөө бас хохирогч маань бас тийм үү тэр шүүхэс урдсан хилцүүлийн шатанд одоо прокурорт хэргийг буцааж байгаа асуудал нь хохирогч бас сэтгэл хангалуун биш байх юм бол үүнийг бид нар бас шийдэх ёстой, анхаарах ёстой. Яагаад гэвэл Монгол улсын үндсэн хууль нь тийм үү? Хууль ёсоор орсон суугаа хүмүүс одоо хууль шүүх юм тэгш хэрэг байна. Хохирогч сэтгэл дундуур байж бол сэтгэл хангалуун биш байж болно. Тийм болохоор хохирогч маань бас гомдлоо гарах эрхийг бас бид нэр хохирогчдэр бас байлгах ёстой, хохирогч өмгөөлөгчдөр гэдэг үүднээсээ шүүх үндсэн хуулийн цэцүү шийдвэр гаргасан юм байна лээ. Манай улсын их хурлыг төлөөлж улсын их хурлын гишүүн инквайр гишүүн бас итгэмжлэн төлөөлөгчөөр оролцсон. Энд дээр бас дэлгэрэнгүй хариулт яг ямар учраас ингэж үтсэн талаар үндсэн хуулийн цэцийн хуралдааны протокол болон бас явцсан инквайр гишүүн бас ярих байхаа. А энэ юмтай адилаараа. Тэгэхээр үндсэндээ бид нар бол их хурл бол цэцийн дүгнэлтийг хүлээж авсантай холбоотойгоор хуулиндаа одоо нэмэлт өөрчлөлтийг оруулад одоо явах ийм асуудал яригданаа. Эрүүгийн хяна шийдвэрлэх тухай хуулинд. Тийм болохоор инквайр гишүүн бас яг цэцтээр ямар процесс болсон. За мөн бас одоо онлайн зөв хөв цэцийн гишүүдэд юу гэж үздэн талаар тодорхой дэлгэрэнгүй мэдээлэл өгчихгүй юу. За төлөвлөсөн төлөөлөгч улсын хурлын гишүүн Баттумрын инквайр нөгөө саяны прокурор буцаахыг боловлуулж байгаа хуулийн заалт биш үү? Тэрний босруулах гэж энэ хоёр заалтуудыг уйлдуулж авч хуцаа хуцаатай хавас хоолоо энэ бас ойлгох шаардлагатай юм гэдэг. Одоо ойлцгож байгаа үйлдэл хамтуулж энийг хүлээж авах юм бол хүлээж автантай холбогдуулаад хуулийн өөрчлөлт оруулах шаардлага гарна шүү дээ, тийм ээ. Тэр бүхэн чинь хоорондоо ойлцох шаардлага гарч байгаа юм гэдэг. Тийм үү? Батмурын их хэрэг шүү. Хүлээж авч бол 14 хоногийн дотор байнгын ороо хүсэж ачлаа.